За, сайн байцгаана уу? Сайхан өдрийн мэнд хүргэе. Намайг Энхбаярын Долгорсүрэн гэдэг. Та бүхэндээ энэ гайхамшигтай өглөөний мэндийг хүргэе. За, энэхүү танхимд хуран цугларсан та бүхэндээ баярлалаа. Намайг зориод миний урилгыг авч ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Та өнөө өглөө босоод хоёр сонголт хийсэн байгаа тий. Нэг бол Долгорсүрэнгийн лекцэнд очих уу, очихгүй юу тий. За, ингээд миний лекцэнд хүрэлцэн ирээд миний өгөх гэж байгаа мэдээлэлтэй танилцах гэж байгаад та бүхэндээ үнэхээр их талархлаа. За, би хэрхэн яаж ажилладаг тухайгаа та бүхэндээ ярья. За, Faberlic.com гэх сайт дээр би ажилладаг. Энэ сайт бол ерөөсөө л интернет худалдаа буюу интернет дэлгүүр байгаамаа. Тэгэхээр энэхүү сайтын түлхүүрийг нээж өгөх, түлхүүр гардуулах ёслол одоо эхлэх гэж байна. Тэгэхээр хэрвээ та энэ гайхамшигтай дэлгүүрийн түлхүүрийн эрхийг авах гэж хүсэж байвал та надад овог нэр, төрсөн он сар өдөр те утасныхаа дугаар, гэрийн хаягаа өгөхөд л хангалттай. Манай Faberlic.com гэх сайт маань хэрхэн яаж ажилладаг вэ? Faberlic компани дэлхийн 42 улс оронд үйл ажиллагаагаа явуулдаг, Оросын холбооны улсад байдаг үйлдвэрлэгч компани байгаа. Үйлдвэрлэгч компаниас шууд хэрэглэгчдийн гар дээр хүрдэг, ямар нэгэн нэмэг өртөг эсвэл татвар матвар төлөхгүйгээр одоо бараа бүтээгдэхүүнийг авах боломжтой байдаг. Та интернет дэлгүүрийн эрхийг буюу түлхүүрээ нийлгэж аваад та дэлгүүртээ орно. Дэлгүүртээ орох үед чинь таны өөдөөс те 10,000 нэр төрлийн бараа өгтөнө. 10,000 нэр төрлийн бараа дотроо 6 төрөл байдаг. Гоо сайхан, эрүүл мэнд, эмчилгээний аппарат, хувцас, гэр ахуй, эрүүл ахуйн бүтээгдэхүүнүүд байдаг. Эдгээр бүтээгдэхүүнүүдийг та сонгон авахдаа нэг бүтээгдэхүүн бүрээс 20% хямдрал эдлэнэ. За, тэгээд та ямар ч үнэгүй бүртгүүлсэн, ямар ч үнэгүйгээр надаас түлхүүр авсан. За, тэр түлхүүрээрээ те нэвтрээд орлоо. Faberlic.com гээ сайтаар ороод үйлчлүүлэхэд үнэхээр гайхамшигтай шүү. За, тэр сайтан дээр та хэрхэн яаж ажиллаж болох вэ? Та гурван янзын аргаар ажиллаж болно. Та хэрэглэгч байж болно, та борлуулагч байж болно, та VIP зөвлөх байж болно. Мэдээж энэ бүхэн таны худалдан авалт буюу худалдан авалтын хэмжээнээс тогтоогддог. Та 50 70 мянган төгрөгийн худалдан авалт хийх юм бол хэрэглэгч, та 150 мянган төгрөгийн худалдан авалт хийх юм бол борлуулагч, та 300 мянган төгрөгийн худалдан авалт хийх юм бол компаниас таныг VIP зөвлөх буюу гайхамшигтай үйлчлүүлэгч гэж өргөмжлөх болно. Мэдээж энэ олон одоо тий бараа бүтээгдэхүүнийг сонгон авах үед танд 9 боломж байгаа. Хамгийн их боломжуудыг нь танд танилцуулъя. Хэрвээ энэ боломжууд танд таалагдах юм бол та мөрөөдлөө биелүүлэхэд бэлэн болсон эмэгтэй бүсгүй те эрчүүд залуучууд байх нь ээ. За, нэгдүгээрт та бүх сонгосон бараа бүтээгдэхүүнээсээ 20% хямдрал авна. Хоёрдугаарт та тасралтгүй 9 удаа худалдан авалт хийснээс танд 2-оос 8 ширхэг бэлэг урамшуул ирэх болно. За, гуравдугаар гэх юм бол та Like Faberlic хөтөлбөрт нэгдлээ. Like Faberlic хөтөлбөр бол хоёр удаа 50 мянган төгрөгнөөс худалдан авалт хийсэн хүнд нэг бүтээгдэхүүнийг 70 мянган төгрөгийн 70% хямдрал авах эрхийг өгдөг байгаа. За, тэр эрхийг хэрхэн яаж ашиглах юм бэ? Бодож үзье, тэ? За, та 84,400 төгрөгийн бүтээгдэхүүн худалдан авлаа. Тэр бүтээгдэхүүн чинь 70% хямдрахад та 25 мянган төгрөгөөр авна. Таны карманд 60 мянган төгрөг үлдэж байна. Үнэхээр гайхамшигтай тий. 60 мянган төгрөгөөр та юу авч болох вэ? Магадгүй өнөөдөр хүүхдүүддээ жимснүүд аваад өгөөрэй тий. За, тэгээд дөрөвдүгээр гэх юм бол та Like Faberlic хөтөлбөрийн тухай бүгд ойлгосон, бүх хүмүүс хамрагдах үнэхээр боломжтой хөтөлбөр байгаа. За, дөрөвдүгээрт та 150 мянган төгрөгөөс дээш худалдан авалт, 300 мянган төгрөгөөс дээш худалдан авалт хийсэн тохиолдолд танд каталог, тестер гэсэн бүтээгдэхүүнүүдийг 50% хямдралтай авах эрх ирдэг. Яагаад гэх юм бол та хэрвээ хүмүүст бараа бүтээгдэхүүнийг санал болгосноороо та болгох үед одоо хүмүүс жижигхэн хэмжээгээр аваж хэрэглэж үзье гээд хэлдэг шүү дээ. За, тэгээд дараагийн боломж нь 300 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийсэн хүн нэг 70% хямдрал бас ахиж орж ирдэг. Ингэхээр та хоёр 70% хямдралтай болж байна. Ямар ширмээ шүү. Бид нар те гадна талд өөрөө гэрээсээ гараал дэлгүүр ороод 3-аас 10% хямдрал эдэлдэг. Үсрээл 3-аас 10% хямдрал эдэлдэг. Чи минь мөнх саруул үзэж байна те. За, мөнх саруулаа. Чи минь те надаас 9 удаа худалдан авалт хийчлээ. Би чамд 8 ширхэг бэлэг 5500 төгрөгөөр өгье гэж хэлдэг газар хаана ч байхгүй. Энэ газар бол зөвхөн Faberlic л байдаг. Faberlic-т орох түлхүүрийг хэн нээж өгнө гэж би нээж өгч чадна. За, тэгэхээр <clears throat> аялал хамрагдах боломжтой. Аялал байрны хөтөлбөрт хамрагдахын тулд мэдээж танаас маш их зориулалт, маш их тэвчээр, маш их хатуужил шаардна. Хэрвээ та энэхүү хөтөлбөрт хамрагдахыг хүсэж байгаа бол та шийдвэрээ гаргах хэрэгтэй. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахын тулд дараагийн уулзалтаар надтай хувьчлан уулзаарай. За, <clears throat> дараагийн бид нарт олгодог зүйл бол баяр хөөртэй 7 хоног гэдэг. Баяр хөөртэй 7 хоног буюу 21 хоногийн турш та худалдан авах эрхт нээлттэй 21 хоногийн аль нэг 7 хоногт нь компаниас бүүм гэж хямдрал зарладаг. Энэ хямдралыг та үнэхээр ашиглахыг хүсэн шүү дээ. Мэдээж бүсгүйчүүд те дансаа зузаалж, дархлаагаа дэмжиж, гэрийнхээ хөнгөлөлттэй брендийн бүтээгдэхүүн хэрэглэхийг хүсэж байгаа бол Faberlic брендийн бүтээгдэхүүнийг та бүхэн сонгоорой. Faberlic.com гэх сайт дээр ажилладаг менежер л хүн байна. Тэгэхээр та сайтынхаа товчлуур болгоныг хэр үр дүнтэй ашиглана, танд маш их одоо ашиг орлогыг авчрах болно. Энэ талаар сонссон мэдээлэлээ та бүхэн цаашаа дамжуулах үүрэг буюу зуучлах тэ би ингэчлээ найзаа, надад ийм боломж байдаг юм байна, ийм боломж байдаг юм байна гэж хүмүүст хэлснийхаа төлөө та компаниас зуучлалын хөлс гэдэг одоо тэ одоо энгийнээр хэлэх юм бол цалин гэх юм уу да тэ цалинг та 21 хоног тутам дансандаа авах боломжтой. Та өөрөө хэр сэтгэж чаддгийн төдий чинээ таны дансанд тэр хэмжээний мөнгө орох болно. Үнэхээр гайхамшигтай. За, Faberlic.com гээд сайтад нэвтрэх түлхүүрийг гардуулах ёслолд ирсэн гайхамшигтай 18 бүсгүйчүүд та бүхэндээ өнөөдөр би үнэгүй энэ эрхийг нээж өгөхөд бэлэн байна. Маш их баярлалаа та бүхэндээ гялайн талархлаа. Үнэхээр гайхамшигтай өдрүүдийг, цаг мөчүүдийг бид нар өнгөрүүлж байна. Та өнөөдөр мөрөөдлөө биелүүлэх хамгийн эхний шатан дээр ирсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ сонголтыг хийгээд өнөөдөр надад зориулт гаргаад 7:30 гэхэд те миний танхимд хүрэлцэн ирсэн бүсгүйчүүд та бүхэндээ маш их баярлалаа. Гялайн талархлаа. Олон олон боломжуудыг олгодог. Олон хүмүүс боломжуудыг үзэгчийн суудлаас үздэг. Харин та үзэгчийнхаа суудлаас нэг босоод оролдоод үзээрэй. Магадгүй танд маш их боломж байгааг та олж нээх болно шүү. Үнэхээр гайхамшигтай. Та бүхэнд амжилтын дээдийг хүсэн ерөөе. Намайг Энхбаярын Долгорсүрэн гэдэг. Би Faberlic.com сайтан дээр хэрхэн яаж амжилттай ажиллах талаар зааж өгдөг менежер хүн байна. За, тэгэхээр илүү тодорхой мэдээллийг авахыг хүсэх юм бол та миний VIP сургалтанд хамрагдаарай. Миний ажиллуулдаг те channel-уудыг дагаарай. Миний үздэг те тавьж байгаа бүтээгдэхүүнүүдийг та бүхэн хэрэглэж үзээрэй. Хэрэглээ гэдэг бол хэзээ ч дуусдаггүй мөнхийн бизнесийн урсгал байдаг юм а. Та магадгүй мөнгөний урсгалыг атгах боломж чинь өнөөдрөөс эхэлж байгаа. Бүсгүй минь өөрийгөө өнгөл, өдрөөс өдөрт гялалзаарай, нүд гэлбэм гэрлээ засруул. Баярлалаа..